Дэлхийн Монгол Аялал өнөөдөр Манжуурт 2 автобустай явж байна. Аялал гэдэг хүн төрөлхтөнд өөрийн нэх боломжийг өгдөг. Ингээд бидний ээлжид аялал Манжуур хот руу хөдлөлөө. Монголынхаа бахархал болсон гавьяа жүжигчд дуучидтай дуугуур инээд баяраар дуран хөгжилтэй аяллахаа урт замдаа гарцгаалаа. Бид 100 гаруй жилийн түүхтэй Манжуур хоттой хүрэлцэн ирэхэд манай гэрээ зочид бодлынхан алс цэгэр хадгаа дэлгэсээр угтан авсан юм. Дэлхийн Монгол Аяллаар аялсан аялагчид маань Манжуурын хамгийн тухтай 4 онцтой порт зочид бодол байрлаад оройн хоолой идэхээр явцгаалаа. Үүний дараа аялагчид маань 9 төрлийн эмчилгээний савн бэлсэнд орж аялал ядаргаагаа тайлан ирч хүчээ сэлбэж авлаа. Ургын улаан нартай уралдан сэрсэн аялагчид маань өглөөний цайгаа ууж хотын аялалдаа гарцгаалаа. Бидэнтэй хамтдаа бүгд найрамдах хэсэгт ард улсын Манжуур хотоор аялаж байгаа эрхэм үзэгч та бүхэндээ маш баярлалаа. Тэгэхээр яг аялагчид маань бол яг одоо Манжуур хотын хурмын ордон дээр ирсэн байна. Эндээс олол Манжуур хотын бүхэл одоо зүйлсийг олол алган дээр тавьсан юм шиг харах бүрэн боломжтой хамгийн өндөр зэг гэсэн үг. Тэгэхээр манай Монгол орны хоорондоо харьцуулах юм бол одоо Монголын зайсан толгойтой яг адилхан юм өндөр зэг байгаа маа. За өндрийн хувьд бол 57 м өндөр, за өргөний хувьд бол 37 м юм өндөр онцлогтой байрлал. Зөвхөн та бүхэн бидэнтэй хамтдаа аялаад Манжуур хотын бас түүхэнд орсолт газруудыг үзээд явах боломжтой байгаа юм шүү. За мөн та бүхэн энийг ирээд үзээд за энэ гайхалтай сайхан барилгуудыг энэ Манжуур хотын онцлогуудыг үзэхийг хүсэх юм бол Дэлхийн Монгол Аяллыг сонгоорой гэж хэлмээр байна. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол Аялал. За аливаа улс орны түүхийн дурсгалд музейг үзнэ гэдэг бол аяллаа маань хамгийн гол маршрут байдаг. Тэгэхээр бид яг одоо Манжуур хотын төв музейг үзээд аялагчтайгаа хамтдаа аялаж байна. Тэгэхээр энэ бол музейн хувьд бол хамгийн эртний олдор нь 1980-аад онд олдж исэн гартлан зааны ийм олдор байдаг юм байна. За энд бол нэг ойролцоогоор 400 гаруй үзмэртэй, за 200 гаруй одоо ан амтны дөр алгын хийсэн одоо үзмэртэй, за 100 гаруй зурган музей байдаг гэсэн юм баримт байдаг юм байна. Тэгэхээр Манжуур хотын хамгийн том музейг одоо үзээд аялагчид маань бидэнтэй хамтдаа аялаж байна. 300 гаруй мянган хүн амтай Манжуур хот аялал жуулчлалд зориулсан бүтээн байгууламж үзэр үйлчилгээ түүх соёлын дурсгалууд ихтэй. Тийм ч учраас ясан газар бүрийнхээ тухай түүх танилцуулгыг хөтөч маань нэг нэгэнгүй тайлбарлаж байна. Яг энэ цаг мөчид бид их буйн хийд дээр ирсэн байна. За энэ бол буддын шашны бас томоохон зохицолбор болсон юм хийд байдаг. Тэгээд аялагчид болон за ерөн жуулчлалд зориулаад босгосон юм том бүтээн байгуул гэж хэлж болохоор юм сайхан хийд дээр ирсэн байна. За миний ханд харагдаж байгаа бурхны хувьд бол 21 м өндөр юм бурхан байдаг юм байна. Тэгээд бид бол аялж байгаа газар орон бүрийнхэн онцлогийг шингээсэн, за бас сонирхолтой түүхэнд дурсгалт газруудыг үзэж аялаж за зураг авахулж байгаа. Тэгээд үзэгч та бүхэн бас бидэнтэй хамтдаа аялаарай. Ингээд дараагийн зогсоолроо хамтдаа явцгаая. Бид хэд одоо хамт олноороо Үр хангай аймгийн татварын хилцээ хамт ол ингээд аялж байна. Манай татварын шинэ үеийн татварын албан байгуулагдсан одоо 25 жил болж байгаа. Ингээд хамт олноороо сайхан аялж байна. Одоо цаашдаа Монгол Дэлхийн Монгол Аяллаар аялах юм бол одоо маш их сайхан юм үзүүлж гоё явд юм байна. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол Аялал. Дэлхийн Монгол Аялал эрхэм үзэгч та бүхэндээ бүгд найрамдагтад ард улсын Манжуур хотоос мэдчилж байна. За бид бол энд аялагчтайгаа хамтдаа Арслан зааны цэцэрлэгт хүрээлэн дээр одоо аялаж байна. Тэгэд энд бол 90 гаруй юм Арслан зааны өшөө байдгаа гэсэн юм тоо баримт байдаг юм байна. Тэгэхээр аялагчид маань бол энэхүү цэцэрлэгт хүрээлэн за чөлөө цагаа сайхан өнгөрүүлээд зураг хураг авахуулаад бас аяллахаа нэгэн маршрут талсан хэсгийг олоод сайхан аз жаргалтай дурсамж төр өнгөрүүлж байгаа гэдэг бол итгэлтэй байна. Тэгэхээр Манжуур хотын түүхэнд дурсгалд олон сайхан зохицолбор газруудыг бид хамтдаа үзээд аялаад явж байгаа. Тэгэхээр өрхөн үзэгч та бүхэн суугаад сарлгоо бидэнтэй хамтдаа байж Манжуур хотын бас түүхэнд дурсгал сайхан газруудыг үзэж сонирхоорой. Манжуур хот бол Монгол улсын түүхтэй холбоотой үз чарах юм ихтэй сайхан хот юм. Нийт Монголын цагдаагийн ажилтнууд, үе үеийн ахмадууд мөн энэ аяллыг зохион байгуулж байгаа Дэлхийн Монгол Аяллын хамт олондоо баярсан талархсан аялал хийе. Та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье.
намайг одоо тэнцвэрийг авах гэдэг юм өөрөө. Тэгээд энэ одоо нэг одоо манжуур охин анх одоо энэ одоо үзэж сонирхож явна. За бид бүгд найрамдагтад ард улсын Манжуур хотыг зорьсон аяллаа матрешка цэцэрлэгт хүрээлэнгээ цуцагч та бүхэнд өргөжлөн хүргэж байна. За энэ талал бас түүхэн дурсгалтай сайхан газрууд бол байна. Тэгээд хамгийн өндөр матрешканы хот гэх юм бол 70 м өндөр. За харин дараагийн 30 м өндөр. Тэгээд ерөнхийдөө дандаа матрешкагаар тогтчлсон ийм сайхан цэцэрлэгт хүрээлэнээр ирсэн байна. Монголтай зөвлөх юм бол парк гэсэн үг. Тэгээд энд бол бас хүмүүс нь аял зугаалгаа за амралтынхаа өдрийг бол энд хөвчлэн өнгөрүүлдэг ийм сайхан цэнгэлдэх цэцэрлэгт хүрээлэн байгаа юм байна. Тэгээд манай аялагчид бол энэ ч бас сайхан тоглоод за тэгээд бас өнөөдрийг бол энд ихэнх хугацаагаа сайхан өнгөрүүлж байгаа. Тэгээд үзэгч та бүхэн бас энэ сайхан түүхэн дурсгалтай ихтэд олон Оросын соёлыг харуулсан дурсгалт газруудаар бас ирээд аялах бүрэн боломжийг бол Дэлхийн Монгол Аяллын та бүхэндээ олгож байгаа юм шүү. Тэгээд та бүхэн бидэнтэй хамтдаа аялах хүсэл дэлгэцийн дагавар гарч байгаа утсаар холбогдоорой. Энэ удаагийн аял цаашдаа үнэхээр зохион байгуулалт их гоё бивж байна. Хангай дэлхийд гисэн бидэнд бүгдийг ивент итгэж байна. Хуртай хүн хуртай гэж нэг ороод атуусан суухад одоо бороо ороод атуусан суухад нар гараад энэ бол одоо бас бид бүхэн хувьтай заяатай байгалыг бид захирч байна. Байгальд биднес захирагдахгүй байна. Бид байгалыг захирч байна гэж үзэж байна. Энэ сайхан хур бороо тэгшэрсэн сайхан өдөр ингээд Манжуур хотоор айлчилж аялаж байгаадаа тун таатай байна. Тэгээ бас хамт олондоо чин сэтгэлээсээ сайхан зүйлийг үзэж бүгдээрээ стресс ядаргаагаа тайлаад бүгдээрээ хамтдаа сайхан аялж байгаадаа бас хамт олондоо бас баяр хүргэж бүгдэнд нь нэрүүлэг аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол Аялал. За бид Өрөнгө аймгаас ирсэн. Өрөнгө аймгийн Татварын хэлтсээ хамт олон байгаа. Нийтдээ 15 хүн ирсэн байгаа. Бид энэ аялалд Дэлхийн Монгол Аяллынхантай хамтарч аялал зохион байгуулж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд энэ хугацаанд бид нэр маш их үзэж байгаа. Тэгээд дээр нь бид нэр дор бүрний одоо хүний дотор бодогчдыг сэтгэл санаа одоо хүний сэтгэлийн сайхан үг бол алхам тутамдаа сонсч явж байгаа. Тэгээ манай хамт олон маш их баярлж байна. Танай хамт олонд. Тэгээ бас үлдсэн бас хамт олондоо ч гэсэн энэ сайхан аяллыг цааш бас дахин үзээрэй гэдгийг хэлье. Ер нь бол манай Дэлхийн Монгол Аяллынхан маш зохион байгуулалттай маш сайхан хүлээж авч биднийг аялаж явуулж байгаад баяртай байна. За манай нуган компани хамт олон эрүүл мэндийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Дэлхийн Монгол Аялал энэ хамт олонны зохион байгуулж байгаа энэ Манжуурын аялалд оролцож байгаадаа баяртай байна. За энэ тэр Манжуурын аялал одоо бид бүхэнд аягүй сонирхолтой байна. Юугаар сонирхолтой вэ гэхээр энэ Хятад Оросын тийм хамтарсан холилдсон соёл харагдаж байгаа нь аягүй сонирхолтой байна. Ерөөсө Хятад орноор явж байгаа биш тийм ээ. Энэ тэр Орос орноор аялж байгаа юм шиг сэтгэл төрүүлж байгаа нь одоо маш их таатай байна. Жишээлбэл энэ одоо матрешка гэдэг энэ одоо аяллаа энэ газар бол ерөөсөө л Орос ахуй тийм нэг Орос соёл үнэртсэн ийм их тэр цэвэрхэн ийм аягүй сэтгэл таатай ийм газар байна. Дэлхийн Монгол Аяллынхан бол одоо маш сайхан зохион байгуулж байна. Бид нарыг одоо зугаацуул цэнгүүлж айл болохоор уйдаахгүй тулд тусгай одоо жүжигчин хүртэл авч явж Монгол улсын гавьяа жүжигчин галсан тогтох бид нарыг одоо цаг тутам баясгаж бас манай хөвтчүүд энэ зураглаачид бол ерөөсө бид нарыг маш их сэтгэл хангалуун сайхан явуулж байна. Ингээд Дэлхийн Монгол Аяллаар аялахыг Монголын ард түмэндээ ураалъя. Дэлхийн Монгол Аялал хүрээ! Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол Аялал. Хэрвээ та Дэлхийн Монгол Аяллаар аялах гэж байгаа бол бид хамгийн чанартай тэгээд гэрээ дэлгүүрүүдээс бас болгон шүүбийг хэрхэн авах талаар та бүхэндээ зөвлөх болно. Тийм учраас та бүхэн бидэнтэй аялаад үзээрэй. За дэлгүүрийн хувьд бол ямар болгон шүүб нь сайн, ямар болгон шүүб нь муу гэдгийг бол манай менежерүүдээс асуугаа та бас зөвлөд авах боломжтой байдаг юм шүү. Ингээд Дэлхийн Монгол Аяллаар аялсан аялагчид дундаасаа Улаангууд итгэл гам Манжуур хайлар хотод аялах 2 азнаа тодруулж баяр дээр нь баяр нэмсэн юм. Манжуур хотыг 3 улсын хамтарсан урлагийн тоглолт шөнийн шоугээр төсөөлхийн аргагүй.
аяллаа бидэнтэй хамт. Дэлхийн Монгол аяллаар аялаад азтан болж джип машина хожоорой. Байгаль гэдэг хичнээн тайлагдшгүй хичнээн төгөлдрвэ. Бид байгаль далайн нар дасан мөргөжлөх хязгааргүй мэд өргөнийг гүнзэнгийн хусыг үгээр хилэмгийн тиймэл сайхныг биширч байсан. Түүнчлэн бидний буудалсан газраас холгүй байрлах байгалийн өвөрмөц тогтоцолсон яст мэлхийн хатан дурсгалын зураг татуулсан юм. Игэлгүй нэндан хормоос гагцгүй зургал түүх болон үлддгийг манай аялагчид сайн мэднэ. Бидний одоо сууж аялдаг онгоц маань бол бас аялагчтай очиад явж байна. Тэгээд энд бол мэдээж гайхалтай сайхан мэдрэмжийг бид авч чаддаг. Тийм учраас үзэгч та бүхэн энэ мэдрэмжийг бидэнтэй хамтдаа мэдэрч аялах бүрэн боломжтой юм шүү. Дэлхийн Монгол аялал эрхэм үзэгч та бүхнийгээ бас байгаль далайн аялалдаа урьж байна. Бидэнтэй хамтдаа аялаж амьдралынхаа хорон мөч бүрийг аз жаргалтай дурсамжаар дүүрэн өнгөрүүлээрэй. Тэгээ одоо яг байгаль далаа дээр энэхээр нэрээ бас багхууштай дэлхийн цэвэр усны одоо 80% хангадаг энэ сайхан байгаль далаа дээр Дэлхийн Монгол одоо аяллаа компани манай Дэлхийн Монгол продакшныхантай хамтраад энэ сайхан одоо бас Тэнгэрлэг аауд гэдэг нэвтрүүлгийн хүрээнд энд олон сайхан дуучид оролцох байх. Миний бие бас оролцоод өчтөр сая дугаар өргөд ингэ явж байгаа. Үнэхээр гоё байна. Энд одоо бас өчнөө олон сайхан манай аялалчид ингэ явж байгаа. Ямар мэдрэмж төрж байна? Энд дэр одоо жинхэнэ торгон мэдрэмж төрж байна. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол Аялал. Дэлхийн Монгол аяллаа маань цоглог ирч хүчтэй аялагчид маань бол яг одоо Улаангууд хотын одоо дөрийн театр за усан оргилуур дээр ирсэн байгаа. Тэгээд энд бол мэдээж бид дурсгалын зураг татвал нь Улаангууд хоттой танилцах юм маршрутаар аялал маань үргэлжилж байгаа. Тэгээд аяллаа туршид бол аялагчид маань бол сайхан зураг хөргөө татуулаад гэр бүлэрээ цаг хугацааг маш сайхан таатай өнгөрүүлж байгаа гэдэгт бол итгэлтэй байна. Дэлхийн Монгол аяллаа хамт олонны урилгаар 4 хоног байгаль далаа Улаан уд итгэл там зэрэг 3 сайхан газараар явж амарч байна. Маш сайхан байна. Сэтгэл өндөр байна. Бид бүхэн уран бүтээлч хүмүүс бас тэр болгон амралтанд яваад зав гаргаад их тийм завгүй байдаг. Энэ өдөр бол яг 4 хоног сайхан ойртой зав гаргаж энийг сайхан хамт олонны урилгаар одоо ингээд аялаад зочлоод явж байгаа да. Маш сэтгэл өндөр байна. Ингээд бас Дэлхийн Монгол аяллаа хамт олонд ажлын өндөр амжилт аялалдан амжилтын дээдийг хүсээрэй. За бид дэлхийн хамгийн том толгойн хөшөө буюу Ленин хөшөө дээр Улаан хотынхаа бас төв талбай дээр ирсэн байна. Мэдээж аялагчид маань бол дурсгалын зураг татуулж байгаа. Би ч гэсэн юугаараа тутах ингээ селфигээ хийгээл явж байна. Мэдээж та бүхэн энэ сайхан дурсамжтай хөгжилтэй аяллаар бидэнтэй аялах боломжтой. Аялагчид маань бол аялаж байгаа газрынхаа яг тухайн улсын бол худалдааны төвүүдийг үзэж сонирхдаг шүү дээ. Тэгэхээр яг одоо бид бол Улаангууд хотод байрлах одоо томоохон сүлжээний дэлгүүр дээр ирсэн байгаа. Энэ бол Авсолют гэдэг худалдааны төв. Энэ бол мэдээж маш том худалдааны төв байгаа учраас аялагчид маань бол хэсэг зуурын зам зуурын хүнсний зүйлээ за тэгээд магадгүй гэртээ хүүхэлдээ бас нэг чихэр жимс ч юм уу цоглуулах ажлыг бол Авсолют дэлгүүрээс бол гүйцэтгэдэг. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол Аялал. Дэлхийн Монгол аяллаа хамтдаа сонгож бидэнтэй байгаль далай улаан үтгэл тамбыг сонгон аялсан аялагчид маань яг одоо явуулгын татсан дээрж итгэл тамдаа мөргөн сүслэн залбирч байна. Тэгээд хүмүүс аль ярьдаг итгэл тамбад мөргөд гарсан хэн бүхэн гинтийн аюул осолд ордоггүй за хүсэл бүхэн биелдэг ийм сайхан шийдтэй бас хүн төрөлхтний нэгэн гайхамшиг болсон гэж ярьдаг. Тэгээд яг одоо бол манай аялагчид итгэл тамдаа мөргөж сэслэн залбирахаар шар хадгаа зүгээд цэнхэр хадгаа зүгээд яг одоо орж байна. Тэгээд аялагчдын маань бол ботсон юу санс 9 цагаан хүсэл нь бас сэтгэгчлэн бүтэг болтугай гэж бас бодож байна. Дөрвөн сарын 10-нд одоо дуун сэнгүүлээр дуугаар төрүүлж одоо энэ эрхэм бичиг авсаа. Өнөөдөр Дэлхийн Монгол аяллаар
аялаад энэ одоо эцэг хамгад одоо мөрөгчөөд ингэж байж байна. Бид явуулгын татсан хийдээс Итгэл хамбын төрсөн нутагт байрлах түүний ундаалж байсан ариун аршааныг хүртлээ. Энэхүү аршаан нь дотор ирэхэнд маш сайн учраас аялагчид маань бэлдсэн саваад өргөж их хотын зүг жолоо зарлаа. Хүрхийг хүссэн газартаа мэрэгжлийн жолооч тухтай автобусаар хөргүүлж, хөгжилдөө хөдөж мэрэгжлийн зурагчдаар зураг авахулж бичлэгийг хэлгэсэн аялагчид маань дурсамж дүүрэн сэтгэл хангалуун буцлаа. Энэ удаагийн Дэлхийн Монгол Аяллаар хамтдаа аялсан нийт аялагчдаа эрүүл хамгийн сайн сайхныг хүсээрөөё.